Орой мэндийг үргэлжлэхдээ MBC News мэдээлэл хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Хурдан мөрөнөөч хүүхэд заавал даатгал хийлгсэн зориултын хувцас хэрэгэлтэй байх ёстой. Улаанбаатар хотоос ирсэн мэргэжлийн шүлнэмчнэр зориултад бүлгийн 300 хүүхдэд үзлэг эмчилгээ хийж байна. Аймгийн 90 жилийн яваа нээлтийн урлаг соёлын арга хэмжээнд 1000 гаруй хүүхэд оролцож байна. Улаан сумын Баяр наадам 7 дугаар сарын 4-нд хэрэм хадгалж болно. Монтоно Jeans Shop-ийн 50% хэмнэрэлтэй бэлэгтэй худалдаа 7 дугаар сарын 3-наас 5-1 дуустал үргэлжилнэ. Эдгээр улмст мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Жил бүрийн Баяр наадмаар хурдан мөр унаач хүүхдийн аюулгүй байдлын асуудлаар яригддаг хэдий ч уяачид төдийлөн ёс журмын дагуу унаач хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангадаг. Тэгвэл аймгийн 90 жил баруун бүсийн дан шиг болох гэж байгаатай холбоотойгоор унаач хүүхдийн аюулгүй байдалд яаж хяналт тавьж ажиллах талаар мэргэжлийн хүнээс тодрууллаа. Жилийн жилдэл уралдааны үеэр хурдан мориноос унаж хүүхэд амь насаа алдаж эрэндэж болж эрүүл мэндээр хохирох нь энгийн үзэгдэл мэт болжээ. Унаач хүүхдийн эрүүл мэнд амнаас атгууснаас ч дор үнэлэхцээр байна. Энэ жил аймгийн 90 жил баруун бүсийн дан шиг манай аймаг зохион байгуулагдаж газраас уяачид хурдан мориос байна. Тэгвэл энэхүү 93 наадмын нэг болох хурдан морины уралдааны хамгийн гол зүйл нь унаач хүүхэд байдаг. Энэ жилийн хурдан морь унаач хүүхдэд 4 шаардлага тавьж энэ шаардлагыг биелүүлүүгээ тохиолдолд уралдаанд оролцуулахгүйг мэдэгдэж байна. Хурдан морины уралдаанд болохоор унаач хүүхдээ манай хүүхд гэр бүл хөгжлийн хэлцээс тодорхой анхаарал тавьж олон төрлийн нарийн ажлуудыг зохион байгуулж байгаа. За нэг болохоор уралдаанч хүүхд минь стандарт шаардлага хангасан тийм бат бөх өөрийг нь хамгаалчих аюулгүй байдлын үүднээс нь хамгаалчихар тийм стандартын хувцсыг бол нэр шигийг захиалж авчираад ерөнхий уяачтай сурчлагаа хийж байгаа. Хамгаалтын хувцснаас гадна даатгалт хүүхдийг албан ёсоор албан журмаар тийм ээ даатгалд 7 төрлийн даатгал байгаа. Энэ 7 компани даатгалын нөхцөлийг нь харж агаад яг уу гэхээр уяачт мэн хүүхдэд даатгах шаардлагатай байгаа. За ийм 2 3 төрлийн албан шаардлагыг бид нар бас үгээр мэдэгдэж байгаа. Гуравт болохоор эцэг гэхээс нь тухайн хүүхдийг уяач мэн зөвшөөрөл авч иж уралдаанд оролцуулнаа. Өөрийнхөө хулдан хүлгээ. За дөрөвт нь болохоор уралдаанч хүүхдээ заавал уралдахаас өмнө тийм ээ тэр хүүхдээ уралдаж байгаа усргээ сунгаа явж байгаа шүү дээ. Тэр үед нь заавал эмчийн үзлэгт найдвартай сайн оруулсан байх хэрэгтэй. Эмчийн үзлэг, эрүүл мэндийн үзлэгт зайлшгүй оруулж иж энэ дөрвөн нөхцөлийг хангаж иж хурдан морь уралдуулнаа. Орон нутгийн түвшинд аймаг сумын засаг дарга, хүүхдийн төлөө үндэсний төв, холбогдох хууль хяналтын байгууллагууд хурдан морины салбар комиссод хүүхдийн эрхийг хамгаалах талаар хариуцлагагүй хяналтгүй ажилласнаас болж хүүхдийн амнаас хохирсоор байгаа. Тиймээс энэ жил хурдан морины уралдааны үеэр мэргэжлийн хяналтын газар, цагдаагийн газар, хүүхэд гэр бүл хөгжлийн хэлтэс хурдан морины комиссоос хяналт тавьж ажиллахаар болсон байна. Цагдаагийн газартай, мэргэжлийн хяналтын газартай за хамтраад ерөнхийдөө ингээд хяналт шалгалтуудыг хийгээд энэ стандартнаас нь хамгаалтын хувцас уяачт мэн хүүхдэд өмсөж гин үгүй юу тийм ээ. За дээр нь даатгах гин үү гэд ийм шаардлагуудыг тавьж ажиллаж байгаа. За урд урдны баярын наадмууд дээр бид нар бас морины комисс хурдан морины морин спорт уяачт талбартай хамтраад ингээд энэ шаардлагуудыг хөргүүлдэг байсан боловч тэр олон хэрэгждэггүй. Энэ жил бол 90 жил гэдгээрээ дахиад дээр нь баруун бүсийн дан шиг их хурд гэдгээрээ баруун бүсийн бүх баруун аймагуд ирнэ дээр нь зүй аймагудаас ирдэг ш хурдан хөлгүүд. Тийм учраас энэ дээр болоос өөрснийхөө хүүхдийнхээ эрх шиг тийм ээ дээр нь уяачтайхаа нэр хүнд тухайн аймагийнхаа нэр хүндийг бодсны үндсэн дээр зайлшгүй энэ хамгаалтын хувцас даатгалд бүрэн даатгуулсан хүүхдийг бид нар хурдан морины уралдаанд хамгаалттай оролцуулнаа. Тэгэхгүй бол бид нар хүүхдүүдийг мориноор гаргахыг бас ингээд тухайн үед нь ер нь бүртгэх явцтай хүмүүстэй шаардлагууд тавиад явна. Үндэснийх баяр наадмын тухай хууль орон нутагт болох хурдан морины уралдааны явцад унаач хүүхдийн аюулгүй байдалд хяналт тавьж ажиллах журам үндэсний морины уралдааны унаач хүүхдийн хамгаалтын хувцас морины хэрэгсэл тавих шаардлага MNS 62645/2011 стандарт зэрэг хууль тогтоомж комиссоос өгсөн зөвлөмж шаардлагыг хэрэгжүүлээгүй мөн хурдан морь унаач хүүхэд амнаас эрүүл мэндээр хохирсон тохиолдолд хохирлоо бүрэн дүүрэн нөхөн төлөвлөх хэрэгцээ орчин болон хүлээлгэх хариуцлагын тогтолцоо байхгүйгээс хүүхэд амнасаа алдах эрүүл мэндээр хохирч эрхэн ноцтойгоор зөрчигдсөн хэвээр байна.
Аймгийн эрүүл мэндийн тэргүүлэг 5 чиглэлийн нэг болох бага насны хүүхдийн өвчтөдний өвчлөлийг бууруулах зорилгын хүрээнд эрүүл мэндийн газраас анагаахын шинжлэх ухааны их сургуулийн эмч нарыг урьж ирүүлэн зорилттой бүлгийн 300 хүүхдэд үзлэг эмчилгээ хийж эхэлсэн байна. Аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр аймгийн эрүүл мэндийн тэргүүлэх 5 чиглэл тусгагдсны дагуу бага насны хүүхдийн шүдний өвчлөлийг бууруулах хөтөлбөрийн хүрээнд эрүүл мэндийн газраас Тайваны шүдний холбооны санхүүжилтээр анагаахын шинжлэх ухааны их сургуулийн эмч нарыг аймагт урьж зорилттой бүлгийн 300 хүүхдийн шүдний үзлэг шинжилгээнд хамруулж эмчилгээ хийж ажиллаж байна. Эмч нар 2 өдрийн турш ажиллаж байгаа бөгөөд өрхийн эрүүл мэндийн төвүүдэд ажилласан байна. Аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр эрүүл мэндийн салбарын тэргүүлэх чиглэлийн нэг болох 2-17 насны хүүхдүүдийн амны үндийг эрүүлжүүлэх үйл ажиллагааг эрчимжүүлэх зорилгоор бид Тайваны шүдний холбоотой холбоо тогтоож бас тодорхой хэмжээнд санхүүжилт аваад анагаахын үндэсний их сургууль шинжлэх ухааны үндэсний их сургуулийн нүүр ам судлалын сургуулийн эдийн засгийн анагаах ухааны доктор оюун цэцэг багшаар ахлуулсан багийг авчираад амжиргааг дэмжих өрхийн 300 хүүхдэд аль эмчилгээ хийж гин өнөө маргааш 2 өдөр хийгдэх байгаа. Өчигдөр бол 4 насны бүлгийн хүмүүстээс урдсан сэргийлэх үндэсний банк байгуулах тийм бас төслийн үзлэг ажиллагаа хийсэн байгаа. Өнөө маргааштай бол энэ хүүхдүүдэд нэг удаагийн эрэлтээр эмчилж болох бүхэл эмчилгээг хийх юм байгаа. Тэгээд нөгөөдөр буюу 70 сарын 4-нд 15 цагаас энэ хүүхдүүдтэй бас дахиад эрүүл мэндийн газар дээрээ бас амны үндийн боловсрол олгох тийм сургалтыг зохион байгуулах гаргалаад байгаа. Энэ болохоор амжиргааг дэмжих өрхийн бид нарт судалгаа байдаг. Тэр судалгаа дэмжих өрхийн тэр судалгаан дээр үндэслээд амжиргааг дэмжих өрхийн 300 хүүхдийг яг эрүүлжүүлэхээр тодорхой зорилттой бүлгийг сонгож авсан байна. Хавар завцаа гоё үйлгээ өгчлээ. Хийдэг үнэ талаа. Ерөн хэр үрдөлт үзлэг болж байгаа? Бол цааны болж утгарлын баг бол сайн л үрдэгдэл юм явж шүү дээ. Ямар эмчилгээ хийсэн? Манай хоёр хүүхд хоёулаа хитнээ юу гэж үзүүлэх гэж. Тус эмч нарын баг зорилттой бүлгийн 300 хүүхдийг үзлэг шинжилгээнд хамруулж эмчилгээ хийхээс гадна 7 дугаар сарын 4-ний 14 цагаас шүдээ хэрхэн хамгаалах талаар сургалт зохион байгуулах юм байна. Аймгийн 90 жилийн ойн өдрийг тэмдэглэн өнгөрүүлэхэд 20 хоног хүрэхгүй хугацаа үлджээ. Ойн арга хэмжээний урлаг соёлын үйл ажиллагааг удирдан зохион байгуулах, төрийн сойрхот урлагийн гавьяа зүтгэлтэн, сэвждийн психиатраар ахлуулсан ажлын хэсэг бэлтгэл ажлаа хангаж тавилтын шатанда орсон байна. Энэ жил манай Монгол бүхийн баяр баруун бүсийн даншиг Увс аймаг байгуулагдсны түүхт 90 жил гэсэн 3 давхар баярыг тэмдэглэн өнгөрүүлэх томоохон өргөтэй ажиллаж байна. Ойн баяр болоход 20 хүрэхгүй хоног үлджээ. Ёслын арга хэмжээ урлаг соёлгүйгээр төсөөлөх нь аргагүй. Тиймээс ойн хүрээнд урлаг соёлын арга хэмжээг өргөн сонслогтой мэргэжлийн өндөр түвшин зохион байгуулах зорилгоор урилгаар Монгол улсын төрийн сойрхолт урлагийн гавьяа зүтгэлтэн сэвждийн психиатраар дэглүүлэн бэлтгэл ажлаа хангаж байна. Нээлтийн үйл ажиллагааны үеэр ойр түмний онцлогийг харуулсан бүжгийн дэглэлтүүдийг хийх бөгөөд 5-аас 11-р ангийн дунд насны 1000 гаруй хүүхдийг бэлтгэж байна. Цэнгэлэг хүрээлэнд ямар ч лсэн 3,000 хүнтэй хийх юм бол энэ цэнгэлэг хүрээлэнд дүүрнэ гэж ойлгосон. Яг 3-ны 2-т нь. Гэтэ өнөөдөр хүүхдүүд амарчсан байна. 2 дугаар сургуулийн зарим сургуулиудын захирлуудын алдаанаас болоод гэдэг юм уу хүүхдүүдэд маш цөөхнөө цуглаж байна. Гэхдээ өнөөдрийн цугласан хүүхдүүд маань их музик цаа бүхэнтэй болон энэ ой төрөлсөн их зочид мөн гадаадын жуулчдуудтай үзүүлэхэд бол энэ хүүхдүүд маань өнөөдөр өглөө 6 цагаас эхлээл орооны нар жаргалтал өнөөдөр энэ ногоон талбай дээр бусад өнөөдөр жижиг энэ заалуудад өсөн гоож болон эрдмийнхэн хажуугаар соёл гэдэг урлаг гэдэг энэ агуу юмыг сурж бидэнтэй ажиллаж байна. Тэмдэг найрагчийн хувьд өнөөдөр тэр бидний бодсон сэтгхүүн энэ оюуны энэ дотор байдаг оюуны сэтгхүүн энэ бодол тэг тусмаа өнөөдөр бүжиг дэглээч найрагчдын бодлыг жирийн хүмүүс ойлгохгүй. Энэ олон 100,000 хүүхдийг сургана хүмүүжүүлнэ гэдэг л яг л сургуулийн захирлууд багш нартай адилхан бид оюуны их том хөрөнгө оруулалтыг бүтээж энэ хүүхдүүд өгч байна. Ягаад гэвэл Увс аймгийн маань 4 ясны уламжлалт сайхан бие биелгээ дуунууд хөгжмийг бид энэ хүүхдүүдэд сургаж энэ хүүхдүүд маань морин хуурын хүүхдүүд маань морин хуурaan тоглож татлагаан сурж үлээвэр найрал хөгжим хүүхдүүд байна тийм ээ. Монгол улсын төрийн дуулалыг тоглож үлээж ийм сайхан энэ хүүхдүүдэд бүжиглэж байна. Энэ бол их том амжилт.
Гэхдээ л уран бүтээлч миний хувьд ямар ч байсан сэтгэлд минь нэг тийм дундуу зүйл үлдчихэд байгаа байхгүй. Аймгийн түүхэн ойнээлтийн үеэр 1000 гаруй хүүхэд ойр түмний онцлог, ёс заншил түүхийг харуулсан бүжиг хийхээс гадна өвсөр болон чацран гих мэтчлэн бүжгийг дэглэн ажиллаж байна. Дараагийн мэдээ хүргэж байна. Улаангон сумын баярыг 2 жилд 1 удаа зохион байгуулдаг. Энэ жил сумынхаа баярыг тэмдэглэх бөгөөд 7 дугаар сарын 4-ний өдөр тэрэм хатад зохион байгуулахаар болсон байна. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор Улаангом сумын баяр наадмыг 2 жилд 1 удаа зохион байгуулахаар шийдвэрлсэн байдаг байна. Тэгвэл энэ жил Улаангом сумын баярыг хийхээр засаг даргын зөвлөлөөр хуралданд 7 дугаар сарын 4-ний өдөр тэрэм хатад хийхээр туулсан байна. Баяр наадам 6 насны морьд сумын заан цолноос доош золтой 64 хүчит мөхийн барилдаан болох юм байна. Застагийн зөвлөлдөр хэлэлцээд хугацаагаа бол 7 сарын 4-нд хийхээр туулсан. Тэрэм хатад хийн. Морь барааны газар нь бол хуучин морь уралдуулж ясан адарганд морь барааны хийх. Тэгээд энэ Улаангом сумын баяр наадмаар бол 6 насны морь уралдан энэ хатраж ороо морьдын уралдаан хийн бас. Тэгээд бүхий 64 бүхий барилдаантай. За сумын заан золтноос доош залуучуудыг золтой залуучуудыг барилдуулна гэсэн ерөнхий төлөвлөгөө гаргасан байна. Тэгээд энэ дээр бол 64 бүх барилдаад сумын заан начин гэсэн цолууд болгогдноо. Даваагаараа эмнэлэгдэж. Одоо баяр наадмын салуур комиссид бол сумын засаг даргын захирамжаар бол батлагдаа гарцсан байгаа. Морины комиссийн дарга нь бол багуудын бодлого зохицуулалт харилцсан ажилт нь Гансүг гэж хүн морины салуур комиссийн даргаар томилогдсон. Тэр хүн дээр очиж одоо тэр морины комиссээр бүртгүүлэндээ морьдаа. Тэгэхээр одоо 2 хоног үлдсэн биз дээ. Ер нь зохион байгуулалтын үед тэр зохион байгуулалт болж. За багийн дарга нарт бол баяр наадам болно гэдэг талаар мэдэгдээд одоо чинь баг 4-5 хонж байна. Ян хугацаанд бол багийн дарга нар багийнхаа иргэдэд бол ямар нэгэн шугамар утсан утсаар харилцах тэр иргэдтэй бол дамжуулж мэдээлэл юм бол өгч байгаа. За Саама телевизээр бол аль ёсоор зар яваад 2 хоногийн бол аль ёсны зар гарч явж байгаа. 3 хоногийн хугацаанд явж байгаа. Тэгээ хүмүүс бол мэдээлэлтэй байгаа. Одоо яг зуслангийн үе учраас айлууд бөөн байдаг. Хөдөөгийн багуудын иргэдэд бол мэдээлэл дамжиж хүрсэн байна лээ. Тус баяр наадмын үеэр худалдаа эрхлэгчдийн хувьд бараа зарж борлуулах, харин цайны газрууд хуушир хийх эрх нээлттэй гэж байна. Харин эдгээр худалдаа эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүний чанарт холбогдох байгууллагуудаас хяналтайвж ажиллах юм байна. Өдөртөө бизнес мэдээ хүргэж байна. Монтана Дженсний үзэгслэн худалдаа 50% хямдралтайгаар манай аймагт дахин дийлэгдэх боллоо. Тус үзэгслэн худалдаа 3 хоногийн турш үргэлжлэх бөгөөд өгөөжтэй үеийг давхарт байрлаж байна. Аймгийн 90 жилийн нааг өгтөн Монтана Дженс Shop манай аймагт ээлжил үзэгсэн худалдаагаа дэлгэж байна. Өгөөж хүнсний бөөний төвийн баруун талд байрлах Монтана Дженс дэлгүүрт Монтана Дженс Office брендийн өмд самцандаа 50% хямдрал зарлалаа. Мөн энэ сарын 3-наас 5-ны хооронд буюу амралтын өдрүүдэд Leisure брендийн эрэгтэй эмэгтэй өмдийг 65,000-аас 30,000 хүртэл хямдруулан аваад дахин нэг өмдийг бэлгэнд авах боломжийг олгож байна. Та бүхний дараах алтан боломжийг алдалгүй өргөнөөр өвчлүүлэхийг урьж байна. Хэсэг хугацааны реклам сурталчилгааны дараа ABC News мэдээлэл өгөх үргэлжлэлийг хүлээн авч байна.